Бурхан туслах хоёр. Хөөе, тэр Мега ойрдоо юу хийж байна? Аа, гараж дээгүүр гүйж байгаа. Үгүй тэгэд сайхан би хаа өгчхөд бахад жиртоо дээс тоглохгүй байгаа юм уу? Үгүй ээж нь одоо эмэгтэйлэг болгохын тулд Монголын хүүхдийн ордны бүжгийн дугуйлан 6 жил сургаад үзвэл яадаг юм бол доо гэж байл. За, тэр нэмэргүй. Загварын торго агентлагт орж байж л охин гэдгээ санах болно. Үгүй би тэгж зурсан штэ. 14 нас хүрэхээр аажимдаа цэгцэрнэ. За, тэр яах вэ? Маги харин юу хийж байна? Манай энэ л харин жиртаа дээсэндээ сайн байгаа штэ. Үгүй магадгүй та тоглоомыг нь холиод зурчихсан байгаа. Тү. Тэгсэн байх даа. Үгүй тэгэхдээ давгүй. Давуу тал нь тоондоо сайн юм чинь гэрийнхээ бизнесийг аваад явах толгой байгаа. Гажи гэдэг хоч автлаа гялтайсан борхон болно доо. <laughs> Тавилан заяаг нь та зурсан юм чинь тантай ч юм маргах вэ? Гэхдээ энэ хоёр маань яаж учрах юм бол оо? Oh, don't worry. Дорн шийдчихнэ. За, чи нэг гарчиг өг. Хачин гоё яриад өгье. Танилцсан түүх. За, ингэдэг юм. Намар байлаа. Нас ч залуу байлаа. Маги 5 дугаар курсэд байлаа. Мига 1 дугаар курсэд байлаа. Тааралдлаа тайван унтаж чадхаа байцгаалаа. Аа, тэгэд хэн түрүүлж санаачлаг гаргах вэ? Ёо, уун ч одоо би Магиг л үхэн хатан араас нь гүйх юм байх гэсэн чи одоо Мега маань фэйсбүүкийг нь үхэн хатан хайлаа. Гоё залуу ч гэж нэг хайлаа. Китэмсийн царайлаг залуус гээд групп рүү ч join хийлээ. Аргаа бараад айгүй гоё зураг оруулж өгөөш нэг хийж үзлээ. Үгүй үнэхээр л олддоггүй шүү. Өө тэгсэн яасан? Яах юм вэ? Уншдаггүй байсан комментуудаа шүүж явсан чинь учиргүй таж зурган доор нь үнэхээр гоё зураг байна гээд нөгөө олдохгүй байсан Маги чинь комментоо хэдийнэ биччихсэн байсан юм билээ л дээ. Өө та ч бас янзын зурж. Ямар ч киноноос илүү байх шүү. За, тэгээ цааш нь цааш нь. Үгүй за, тэгээ яах вэ? Эмэгтэй хүн болсон хойно энийгээ бас нуур штэ. Үгүй нэг өдөр Мега маань Мандхаа гээд найзтайгаа сууж байлаа. Маги хар шил зүүчихсэн машинтайгаа урдуур нь давхилаа. Мандхаа хэлж байд. Магийг битгий хараарай л гэв. Манай залуу ч хоёр дахь урдуур нь давхилаа. Мандхаа хэлж байд. Магийг дахиад битгий хараарай л гэв. Үгүй манай залуу ч гурав дахь урдуур нь давхилаа. Мандхаа биш Маги хэллээ. Бензин дууслаа л гэнэ. Ингээд нэмэргүйг ойлгосон Маги эцсийн аргаа хэрэглээд 100 татаж очиод баллуур байна уу гэж асууснаар зурагны маань хамгийн гоё хайрын хэсэг эхэлж байгаа юм даа. Өөх, баллуур байна уу? Бас л ухаалаг асуулт байна шүү те. За, гоё юм ярьж явахад. За, тэгээд цайны цагийн дараа би зургаа үргэлжлүүлсэн. Үүнээс хойш тэр хоёрыгоо 10 дугаар сарын 20-нд болзож байгаагаар зурсан, үерхэх үү гэж гуйлтыг 11 дугаар сарын 20-нд хэлж байгаагаар зурсан. Үүнээс хойш 2 жил үерхээд тусдаа гарах шийдвэрийг бас зурсан байдаг юм. Ваа, бүр уярчлаа. За биз. Энэ юун гадаад дотоод болоо явчих уу? Аа, миг ал байхгүй юу? Нэг өдөр Герман руу сурахаар явлаа. Онгоцны буудал руу гаргаад өгөөч гэж манай хөөрхий Магиг шоконд оруулж явахгүй. Үгүй цаадах нь хөөрхий доголон нулимс унагаагаад 7 хоног нойтон хоносон. Үгүй тэгсэн нөгөө Мега чинь. Цаадахыг чинь явуулсан юм билээ. 8 хоног агентлагаараа наранд бие шарж ирэхийг л сүр бадар болж байхгүй. Үгүй тэгээ буцаад ирсэн чинь Маги маань би чамайг хаашаа ч явуулахгүй. Чи гутал бол би үдээс. Чи хаалга бол би бариул. Чи машин бол би үнэртүүлэгч гээд илүү ихээр энэ хоёр чинь бие биенийгээ озоод эндээс л гал алсан байхгүй юу? Аа, аюултай, аюултай. Ингээд энэ хоёр маань ч нэг гэрт орлоо, нэг плет эгнээс хоол идлээ. Марлогоо охиноо ч хорвоод угтан аваад л маш гоё байлаа. Маги жүр урд ороод гарлаа. Юнителд ер нь 5 жил боллоо. Дунд охин мичид гоо мэндэллээ. Миний зурснаар лавгаатай нийлж Line Agency-г байгууллаа. Одоо Маги алзахгүй, олонтойгоо явхад буруутахгүй. Ажил амьдрал нь ундарч яваа Мега маань ахиад нэг хатантай боллоо. Маргад гарч ирээд мандуулж байна даа. Энэ гэр бүл тавуулаа сайхан ажид хүрж байна. Тансаг хөрмийг хийж байна даа өнөөдөр. За, юу яая? Олон хөтөлбөр ард минь байна. Одоо энэ бичлэг зогсооё. Зурах хүмүүс их байна. Зураасан урт адал явдал биднийг хүлээж байна даа. Аз жаргал хүсье.